Хорвоод би уйлах гэж төрөөгүй. Хорвоод би дуулах гэж төрсөн юм. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин тэгш жаргал. Жаргал тай болтугай тоглолт. 2023 оны 4-р сарын 27-нд 19 цагаас UB Palace-ийн концертын их танхимд ганцхан удаа. Тоглолтонд Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Баянмөнх, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Чулуунбаатар, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан найруулагч, хөтлөгч Бүрвсүрэн, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Амглан Баяр, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан нэвтрүүлэгч Болор Чимэг, Түмэн эх чуулгын дуучин Даваа Дүлэн нар оролцсон. За сайн байна уу та? Сайн байна уу? Ингээд гоё шүү дээ. Гоё болцно. За ингээд дүүгийнх нь чаргалтай болтохоо гэдэг юм гоё. Тавалт 4 сарын 27-нд UB Palace-ийн концертын их тагнд болох ч гэдэг дүүн нутгийнхаа төрсөн нутгийнхаа өдрөлгүүд бас өрлөг тараагаад явж байна. Аа баярлалаа. Энийг танд ингээд өгч. За баярлалаа. Тэгээд манай Эрдэнэ сард сум бол одоо олон сайхан алдар суутнуудын юм үлгийн нутг байгаа. Энэ жил манай Төв аймаг Эрдэнэ сард сум төрлөх одоо бидний бас сурч хүмүүссэн төрлөх сургуулийн маань төв 100 жилийн тогтсон юм. Аа гурван тэгшө тохиосон юм түүхэн жил одоо жаргалтай болтгоо энэ саган тоглолтоо уран бүтээлийнхэн тоглолтыг бас төлөвлөх гэж байгаа Эрдэнэ сард сумынхаа нийт иргэд хойгоон зугаас бас баяртай байгаа илэрхийлье. Баярлаа. За бас энэ цахим фэйсбүүк дээр хараад би түрүүнд бодчихлаа. Жаргалтай болтгоо гэдэг энэ юу шигс энэ саханг үгэл одоо манай тэгш жаргалын маань одоо брэнд үг болчихлаа шүү дээ. Өөрө жаргал. Тоглолтын жаргал. Тий. Тийм одоо тэгээ Эрдэнэ сард сумаас олон сайхан уран бүтээлчид төрж гэрсэн ийм алдар суднуудын үлгийг энийг бас түүжэлж авч явж байгаа тэгш жаргалдаа сумынхаа нийт иргэдийн өмнөөс бас уран бүтээлийн өндөр амжилтыг хүсье. Тэгээд жаргалтай болтгоо энэ сайхан үгийг өөртөө бас зориулж хэлье. Тэгээд тоглолт манаас олон сайхан Эрдэнэ сандчууд урлаг соёлыг дэмждэг олон сайхан үзэгч маань очиж сайхан тоглолт болно. Альберлэг өгтийн бурхан лэг үзэгсэн дүндүүр ганцхан чиний зүг бодол задгай алхнам би. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин тэгш жаргал. Түмэн улноороо жаргалтай болтугай. Дэлгэрэнгүй мэдээллийг 95 95 3668 88 75 3668 Бурхан зэрэг үсгэдэн бомбор ганцхан чиний зүг бодол задгай алхнам би.